сайхан ороод игнүүлээд сайхан тогтоолоо. За ер нь бол одоо төхөөрөмжүүд бол одоо нэлээд сайхан цаатал нь харагддаггүй ийм төхөөрөмжийг морь ус тэр болгон дайраад байдгүй ийм талаж игдэгдээд байдаг. За 20 жил Дархмууд аймгийн Орхон сүмүсгэн байгуулагчдын 50 жилийн ой хойр наадмын хурдан эрлээс дэд насны ангиллын уралдаан гарааныхаа зурхаа дээр сэргэж байгаа мөчийг унаа зургадаачин дөрөнд дарууллаа. За сайхан морин дэвтэй сайхан хонгор зэрлээ дөө Дархмууд аймгийн Орхон сүмийн аймгийн алдарт байж яндгийн утган баярын өрн зэрлээ дөө хурав дээр гараад өнгөний хэд дээр гадарсан уршилж байгаа харагдж байна. За өнөөдөр нэг том сайхан алдараа Сэлэн аймгийн Ерөө сүмийн уяас Наван нэмэрлэн Эрдэнэбаатарын хурдан алдараа зэрэг 118 номертой мөрдсөн сул задлацтаасан 5 газарганы яг ард дээр гадарсан 6 дээр ганцаараа явж байгаа харагдж байна. За ингээд өнөөдрийн релиз дэднэстэй мөрдийн уралдааны ийг Дархмууд аймгийн Орхон сүмийн уяас Хавгын Батмагны өвөлөн бороо зэрэг одоо өнгөний хэдийн ард дээр гадарсан бол Дархмууд аймгийн Орхон сүмийн аймгийн алдарт байж Владимирийн Жавхлан баярын удаа зэрэг тэр хамгийн цаатаар гадарсан уршилдаа. Тэг 45 номертой сайхан сэрэмгэрхэн дэлтэй хонгор атууныг гараад ирсэн. Энэ хонгор атуу бол өнгөний хэд дээр өнөөдөр тун сайхан гараад ирсэн ууж уухан уралдаж байгаа харагдж байна. За энэ хонгор атуу тэг 45 номертой Дархмууд аймгийн Орхон сүмийн Наран хүүгийн амар уйсгалангийн хурдан хүрэн атуу байна. Хүрэн соёлон байна. За ингээд хурдан эрлээс дэд насны мөрдийн уралдааны өнгөний хэд дээр Сэлэн аймгийн Цагаан Орон сүмийн харьяат аймгийн алдарт байж Баттмарын Сэлэн сайхны хүү төгөлдрийн өрийн газар гараад ирсэн 3 дээр гарч ирсэн байна. Энэ жил одоо зуны тэргуун сарын шинэн 5-нд Дархмууд аймгийн Сэлэн аймгийн Цагаан Орон сүмийн нутагт баг Тохон аймагуудын даглаг наадам соёлын дурлалд түрүү магнад урдаж байсан өрийн газрыг аман үзүүн дээр гараад ирсэн бат арын хэд дээр зээр дазраг Сэлэн аймгийн Мандал сүмийн уяаш Баяр ултын одоо хурдан зээр дазраг гараад ирсэн уршиж байгаа харагдж байна. За азрагнуудын гартал дээр Сэлэн аймгийн Зүүмрэн сүмийн уяаш Гомцондын сүрэн жаргалын дуудаа харагдах зэрэг 131 номертой гараад ирсэн бол түүний урд талд нугаа Сэлэн аймгийн Зүүмрэн сүмийн 70 ан уягийн урд өрийн газрыг 215 номертой хамгийн наадал гараад ирсэн уршиж байгаа харагдж байна. За ард тал дээр нугаа 106 номертой сайхан зээр дазраг гараад ирсэн байна. Дархмууд аймгийн Орхон сүмийн Балчхүүгэн Дүүрбаатарын хурдан зээр дазраг байна. За хурдан жаргал газаргаа Дархмууд аймгийнхаа баяр наадамд 2 шудаа дөрүүлсэн аймгийн алдарт уяаж Төмөрбаатархан одоо хурдан саар дазраг гараад ирсэн байгаа харагдж байна. За ингээд өнгөний хэдийн уралдаан бол өнөөдрийн турш одоо гоёхон уралдаан болох нэ. Морин дэлтэй сайхан хонгор зээл одоо өнөөдөр нэлээд дахин тал гараад ирсэн уршилдаа. Сэлэн аймгийн Мандал сүмийн Түмэн баярын хонгор газраг өнөөдрийн эрлээ дэд насны мөрдийн уралдааны өнгөн дээр гараад ирсэн болоо. За эрлээ дэд насны мөрдийн уралдааны манлайлагчийн машин аймгийн гашаа дэрлээтэйгээ за арийнхын эдэн газарган дээр бол одоо халтар газраг зээл дазраг хоёр хоёулаа ороод ирсэн уршилж байгаа харагдж байна. За энэ 118 номертой сайхан том халтар газраг. За энэ халтар газраг бол өнөөдрийн хурд уралдаанд асал одоо дээгүүр дахих хойсон ийм одоо хурдан газраг ороод ирсэн байна. 188 номертой Дархмууд аймгийн Дархан сүмийн Дамдын Эрдэнэ чулууны хурдан алтар газаргыг ариун бултын гамдавтах гэж 10 настай хүнсэн ингээд айргийн 3 4 дээр гараад ирсэн 5 дээр зээл газраг 6 дээр Сэлэн аймгийн Мандал сүмийн уяаж ирээдүйн хөдөлгч галын уяаж Баяр ултын одоо хурдан цавь дээр газраг 6 дээр гараад ирсэн ингээд уршилдаа. За эрлээс дэд насны мөрдийн уралдааны эхний 6 газраг ингээд сударсан. Баяр ултын савтай зээл газраг Сэлэн аймгийн Мандал сүмийн уяаж ирээдүйн хөдөлгч галын уяаж Баяр ултын одоо хурдан зээл газраг гараад ирсэн байгаа харагдж байна. За ингээд Жавхлан баярын хот газраг бол одоо очуул гэдэг газраа хөдөөсөө яваарэ. За агуу их хурдморны юм алтан хойвор болсон одоо Сэлэн Орхон Сэлэнгийн мэлчир нутагт энэ жил бол одоо өнгөтэй сайхан зам болж Шаран хотын сангийн аж ахуй Жимс дууны сангийн аж ахуйн хуугууд иргэд энэ жил одоо түүхэд 50 жилийнхаа сайхан зохион байгуулсан юм байна. За ингээд Владимирийн Жавхлан баярын хот газраа хөдөөсөө яваарэ. Ард дээр нь хараа хот газраг бол харин дараатайгаа яваад байгаа харагдж байгаа шиг байх юм. За шар доховчтой азартай шар хадгалан доховчтой азартай сайхан одоо хар урал газраг. За энд бол одоо хадаг зөөсөн хар урал газраг бол одоо энэ Дархмууд аймгийн Орхон сүмийн уяаж Сэтэн гişийн хар урал газаргыг төвшин төгсгөж гүмсэн ингээд аман үзүүн дээр гараад ирсэн 2 газраг үүдэн хоймрын зайтай байгаа харагдж байна. За үүдэн хоймрын зайтай хар урал газраг чинь яг зайг нь бол одоо ер нь алдагдахгүй яагаад байгаа байна. Хашир хүүхэд ард дээр нь бас одоо дарж уралдаад байгаа байна. За ингээд арын газрагнуудыг манай зургуулачийн дунд одоо сайхан харуулах ёстой. За энэ одоо том алтар газраг бол 188 номертой мөрдсөн Дархмууд аймгийн Дархан сүмийн Дамдын Эрдэнэ чулууны алтар газраг тэг 1 номертой сайхан зээл газраг нь бол Дархмууд аймгийн Дархан сүмийн уяа цог өдрхийн модернитийн хүрэн хадсан газраг. За энэ бол одоо Сэлэн аймгийн за энэ 200 номертой Баян бултын Баяр ултын зайр газраг байгаа харагдж байна. 200 номертой Сэлэн аймгийн Мандал сүмийн Буянбаатарын Баяр ултын Савтар газрагыг Баяр ултын мөнгө хоёр гэж хүнсэн Дархмууд аймгийн ирээдүйн хөдөлгч галын уяаж за түүний ард дээр байгаа ногоон хувцастай хүүхдээ садгаа дэлтэй өрн газраага. За энэ бол Дархмууд аймгийн Дархан сүмийн цог өдрхийн модернитийн хүрэн хадсан газраага. За энэ жил одоо хан өгшин одоо эртний их түүхийг хадгалсан ноён уулын дахилга наадам аман үзүүн дурдсан Дархмууд аймгийн хөтлийн цементийн үйлдвэрийн 40 жилийн ой хөр наадамд азарган дурдж 3 дурдсан соёлон хүрэн газраг энэ дээр гараад ирсэн байна. Энэ бол Дархмууд аймгийн хараад Монгол улсын мандаас Таримагийн жаргалын мөнгөн адуу ийм одоо хурдан газаргаа. За ард дээр нь Сэлэн аймгийн Уршаад сүмийн шатрын мөн яргалыг
одын дагдаг наадсан соёлын газар одоо 4 мянга дуртасан өнгөрсөн жил аймгийнхан баяр наадсан айраг дуртасан 2011 он Сэлэн аймаг үүсгэн байгуулсны 80 жилийн хоёр наадны эцэг хүрэн газаргын Хцаалан үрийн айрагч байсан Сэлэн сайхны төгөлдрийн хурдан хүрэн газаргын цэнгэр цэсний мэдэн доторшиж байна. Сэлэн аймгийн цагаан орон сумын харьяат аймгийн алдарт байж Сэлэн сайхны Батмөрийн Сэлэн сайхны төгөлдрийн зээл газраг за урд талд нь Сэлэн аймгийн Мандас сумын байж Уянбаатарын Баяр улсын хүрээ газраг заар тал дээр нь одоо төгөлдрийн зээл газраг ингээд өнгөрлөө. За тэр урд юва сайхан алтар газраг 180 хэдэн номертэй алтар газраг бол Дархан аймгийн Дархан сумын Дамбын Эрдэнэ жилийн алтар газраг заар дээр нь байгаа энэ зээл газраг бол энэ жил Сэлэн аймгийн хөдөр шумд 2016-17 оноод дараалан дөрүүлсэн Бурхандын урд уралдаанд 2017 онд Хязаалан харигч байсан Дархан аймгийн Дархан сумын Цогдрахын модор эрдэнэ хөрөн азан газрагны ард тал дээр нь байгаа 51 номертэй юм шиг байх юм жижигхэн сайхан ээр газраг гараад ирсэн уршилж байгаа харагч байна. За 51 номертэй жижигхэн хээр газраг өнөөдрийн хурдан газрагны уралдааны хар хээр газраг 51 номертэй сайхан хар хээр газраг байна. За болор хэдний хээр газрагны ард дээр за 151 номертэй байж магадгүй ийм газраг болоо ичилаа. За ингээд хурдан газрагны уралдааны Сэлэн аймгийн сайхан сумын Арднагийн Баатар сүргийн хээр газраг нь тун байж магадгүй юм байна да. 151 номертэй Сэлэн аймгийн сайхан сумын яаж Арднагийн Баатар сүргийн хээр газрагыг Эрдэнэ зүтгэн Эрдэнэ жаргал гэж хуунсан байгаа байна. За ингээд Сэлэн сайхны төгөлдрийн хүрэн газраг. За энэ бол одоо ер нь хурдан газраг. За энэ жил Товхон хаан уулын дахлаг наадмын соёлын газраг түрүү магнат дурдсан. За урд талд нь Сэлэн аймгийн Мандас сумын Редио хөдөлгөөн шалан яаж Уянбаатарын Баяр улсын хурдан цавьтар газраг. Буруу талд нь байгаа Дархан аймгийн Дархан сумын яаж Дамбын Эрдэнэ жилийн алтар газрагыг ариун бултын ам дутгах гэж 10 настай хүнсэн буруу талд нь байгаа сайхан нэлийн том одоо алтар газраг буруу талд нь байна. Төвцсөн байна. За ингээд Дархан аймгийн Орхон сумын буюу Жимс нуганы сангийн аж ахуй, Шарын голын сангийн аж ахуй үүсгэн байгуулсан 50 жилийн өн хоёр наадмын Эрлээс дээд ангиллын уралдаанд Дархан аймгийн Орхон сумын яаж сумын алдарт байж Цэдэн шин ариун урал газрагыг төвшин төгсгөж хүмүнж түрүү магнат торлуулж байна. За энэ бол Сэлэн аймгийн Мандас сумын яаж Санжидын үгэн хариу урал газрагтай ер нь түн адилхан газраг байна. За ам үзүүн дээр нь Дархан аймгийн Орхон сумын яаж аймгийн алдарт яаж Бодидингийн жовхон баярын хол газрагтай томоодлох газар орж иж байна. За ингээд харин урал газраг бол өнөөдөр ер нь холхон төрүүлж наадамчин болныг байсгаж байна. За мөн үзүүн дээр нь төр болтгож 9 настай хүүгийн усан Дархан аймгийн Орхон сумын Бодидингийн жовхон баярын одоо орчуул газраг 2016-18 онуудад Дархан аймгийнхан баяр наадамд найрагцсан хурдан бол газраг мөн үзүүн дурдаа Бороо Сэлэн аймгийн Мандас сумын яаж Уянбаатарын Баяр улсын цавьтар хадсан газрыг мөн хоёр гэж хуумж буруу дурдууллаа. За энэ одоо хамар цагаан сартай цавьтар газраг байна. За айргийн дөрөвт нь Дархан аймгийн Орхон сумын Дамбын Эрдэнэ жилийн алтар газраг, айргийн дав Сэлэн аймгийн сайхан сумын Арднагийн Баатар сүргийн хээр газраг, зөв талаар нь одоо айргийн давдруудаар Сэлэн аймгийн цагаан нуур сумын аймгийн алдарт байж Батмөрийн Сэлэн сайхны төгөлдрийн хөрөн газраг зургаалаа. Долоод нь Дархан аймгийн Орхон сумын яаж Дархан аймгийн Дархан сумын яаж Цогдрахын модор эрдний хүрэн адсан газрагыг одхон сүггэж хүнж долоод урдуулж байна. За гарсан цагаасаа эхлээд энэ бол одоо өнгөн дурдсан Монгол улсын мандаж Даримагийн жаргалын ундан адуу байна. За 8 дээр Сэлэн